Анхоо. Билетийн захиалсан байсан байхгүй юу? Нара. Улаан балерина скүрэ скүрэ гэнэ. Улаан балерина. Ремэнд за цаг одоо 3 өнгөрцөн байна. Ямартай ч би энэ зурагтан дээр Женигийн дууг тавьсан байна. Тэгээд одоо би үзэж байна. Би нэг амар ингээ Blackpink, BTS одоо солонгос юмнуудыг нэг амар сонсдгоо. Гэхдээ Blackpink-ийн нөгөө нэг Jennie шинэ дуу гаргасан юм байна. Ямар нэртэй лээ? Less Than a Lover гэдэг нэртэй юм байна. Тэгээд нэг хоногийн дотор 7 сая хүмүүс бүр ингээд үтцсэн байна. Тэгээд би одоо бас ингээ үзэх гээд сууж байна. Тэгээ энэ залуу нь болохоор айгүй тийм Европ стилтэй солонгос залуу байна. Харж байна уу? So we just decide to soak in the moment. Тэгээ за сүүлийнхэн син дээр Jenny яг нөгөө нэг найз залуутайгаа өмсөлцөж байгаа болчлоо. Талаасаа орж ирчээд байж шүү дээ. Чи одоо юу хийж байгаа л? Баала. Уцгүй багаарай байв. Уцтай уцтай байх юм бол энэ тийм Аа, бай. миний утсыг авчаад тэгээд Уцтай баавал 1 цаг, уцгүй баавал 5 минут. Баага чи явж. Уцгүй ямар л уцгүй баага чи. Дахианы гоёо масланд шараад шаргал өнгө оруулаад тэгээд сармас хэрчээд, төмөс хэрчээд, лууван хэрчээд, мөөг хэрчээд, ногоон сонгон хэрчээд, жинжер хэрчээд шарсан. Ногоотой хургам шиг баг. Ногоотой шүл. Ногоотой. Ногоотой дахианы шүл гэсэн. Тэгээ амтлахтаа дахианы бульон, жоохон халуун ногоо, соя. Мм. Тэгээ би бас черри авсан. Чериг монголоор хэлээ. Черри монголоор улаан Бичлэгнийхаа капшн болгочих та. Чериг монголоор юу гэдэг юм бэ? Чи мэдэхгүй байгаа юм шиг өөрөө. Улаан бөмбөрцөлцөн чинь юу лээ? Тийм Бөмбөр- юмс би мэдэхгүй байх шүү. Бөмбөрцөг. Бөөрөлцгөн. Үзэгчдээс асууж. Черри чи мэдэхгүй байгаа юм уу те? Би бас мэдэхгүй. Ваа. Мартцсан. Черри гэсэн юу гэж Компот гэж. Миний хэлэн дээр байгаад байна л да. Аа. Хэлж чадахгүй. Хэлж чадахгүй хэлэн дээр. Улаан бөөрөнгийн бум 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 пау. I'm not in a loop, I'm a fly delay. So I jumped on a parrot, jet, I'm asking a pilot the ETA. Чинчонсиг гэнэ. Our time to Хүмүүс Хүмүүс судлаж чадахгүй. харин тийм чин чинчонс яах вэ? Өөртөө судлаа. Чадахгүй шүү дээ. Энэ чинь бас сурах бас хугацаа орно тий. Тийм шүү дээ. Юу чи чи дагаад тултаа. Давтаа суун шүү дээ. Би амжихгүй шүү дээ. Би яаж амжих юм? Хил орооцолтож явахгүй шүү дээ. Чи юу гэгээр ярьчих даа хамаа сонсъё. Can I have some water? Ой. I would like to order coffee latte. Өтий. Кофе лати. Идэв үү? Latte? Can I, Лати. can I have some latte? Капучино гэдэг. Cappuccino? Оо. All right. We can go back home back. All right. Hello. Hello. How are you? I'm fine and you? I'm good, thank you. Uncle. Would you like to eat some chicken soup for tonight? No soup, thank you. Poor you. Would you? Huh? Would you? Би англиар ярих юм бол хоёр хөмсгөн дандаа гурвалжин болоо. Зомби явах юм. Ам нь гонжгор болоо. Uncle. My name is Uncle. Hello. Цаг одоо 5 болох гэж байна. Тэгээ одоо бид хоёр гэрээсээ гарлаа. Бид хоёр нөгөө нэг айл дээр нэг DJ Стокгольмд ирнэ гээд. Билетийн захиалсан байсан байхгүй юу? Тэгээд өнөөдөр ер нь бол ингээд жоохон гэрээсээ залхуураад гармааргүй санагдаад байж исэн чинь би болохоор ингээд өнөөдөр гарах юм бол айгүй оройтно гэж бодоод бараг явах болт юм уу гэд бодчихсэн чинь day party байсан юм. 3 цагаас day party те. Тэгээд тэр DJ маань 6:30-д тоглох юм байлээ. Тэгээд тэр information-ыг уншаагүй. Тэгээд амар орой шоудаад гэртээ орой ирэх юм байх гэж бодсон чинь үгүй юм байна. Би одоо бид хоёр гарах чинь тэгээд 6:30-аас өмнө очиж амжих гээд гарч байна. Vlog юм. Vlog гэж. Хувцсны гэрээс оллоо. Баахан юм тараагаад орон дээр ингэж авсан одоо. Цод үлэхгүй бол. Наа би зүгээр юм цамц өмсчлөө. Гадаа нартай сэрүүхэн салхитай. Тэгээ гадаа байх учраас зүгээр юм цамц өмсчлөө. Тэгээ ерөөсөө тийм шоуны күртэг цамц тиймэрхүү юм байхгүй байна. Гэтэ юм аюу хөөрхөн загвартай цамц. Надад байгаа. Надад байгаа гэж энэ бол ингээ ахагийн цамц байхгүй юу? Хоупос авч ирсэн цамц. Тэгээд би агшаагаад яг өөртөө тааралцсан. Тэгэхээр санаандгүй агшаагаад мэдээж. Богинохон юм нэг өмд. Одоо ингээ жоохон trendy болоод байгаа. Юм нэг өмд. Тэгээд дотоод доогоороо би балерина гуталтай. Балерина гутлаа хийчлээ. Улаан өнгийн. Хэрвээ хөл маань бас энтэй жоохон хаа явдггүй гэдэг. Тэгэхээр удаан гадуур байх болохоор мэдгүй болохоор улааныгаа камуулаад лөвч pads гэх янз бүрийн юмнуудтай авч явдаг. Ингээд жижигэн толтой. Тэгээд lip liner. Тэгээд VD Cosmetics-ийн plumping lip gloss. Миний тос айгүй гоё тос. Body gel cream S3 гэдэг тэг ингээд зүгээр ингээд нэг тосглохлоор ингээд тэр чигтээ ингээд би ингээд хурдан тослогдчихдог. Тэгээ нэг сугны өндөртүүлэгч. Нэг амар хөлс гартаггүй ч гэсэн. You never know. Гоё ингээ. Бишээгээд бишээгээд. Ахаа өнөөдөр өглөө угаасаа 5 цагт 5 гэж босоод ажилдаа явсан. Би жоохон гэртээ унтж байгаа. Гэртээ байсан. Гэтэ гэртээ болохоор уудаад уудаад биш. Гэртээ болохоор бас жоохон хуурснаасаа болоод одоо хоёр хоёр гол юм. Хоолоо тэгээд анхаа очихоосоо өмнө хоёлаа нэг нэг пэв гэдэг. Нэг чинь стол дээр. Юм нэ. Кампай гэл сууж. Cheers. Уйдахаар хүн ингээ уудаг болчихсон. Оо. Йоо илаа нөгөө бас Урт гонжоор Тий. лостой юу? санийх мөн сонио. Сая нөгөө нэг Бүдүүн намхан яана гэж хэлж байна. анхаа ингээд яг Би ингээ ядаргаатай тий. үгүй ядаргаатай биш ээ ингээд дуртай юм а мэддэг. Юунд дуртай гэдгээ тодорхой мэддэг. Тэгээ зүгээр л random авах дургүй. Тэгээ сая бит хоёр энэ food court-ыг бүтэн таарад. Тэгээ за би хоёлаа эндээс авдаг шүү дээ авах гэсэн чинь нөгөө нэг аягнууд нь юм бондгор. Гэсэн чи ийм аягнаас уумар исэн гинэ. Cheers. За одоо цаг 6:10. Би Кроатийн ямар ч бий байгаагүй шүү дээ. Det var lite utanför. Чи монголоор хэлдэг. Амар сонин байгаад. Du hade din egen värld och vi hade våran värld. Бид нэр амар гэртээ монгол хоол хийж идэхэр чи идэхгүй. Бид нэр ингээ пив уухаар пив уухгүй. Бид нэр гэртээ бай гэхэр чи гадаа бай гэдэг. Ерөөсөн матч хийхгүй шүү дээ. Тэгээд тэгээ ингээ бид нэр өрөөндөө том өрөөндөө цуглахлаар би өрөөндөө байна. Du är lite speciell юм шүү дээ. Нэ. Би зүгээр миний energy дуусчдаг байхгүй юу? Vad har du gjort Жохон också så här? цэнгэлэх гээд Energy дууслаа. Vad har du gjort egentligen? Яа, хөөрхөн дээр тавьсан шүү дээ. Хамаг юм гялцаад. Нэр нэг ширхэгч багтаа гаргана юм. Аа. VD Cosmetics. За манайхаа би ботокс хийж эхэлсэн шүү. Над дээр цаг аваарай. Би ингээ хийлгэсэн байгаа сте. Филлер ши. Миний babe ингээд амар natural шахаж өгсөн шүү дээ. Би ингээд арис мөрөөр гоё болоод авсан сүүлээ. Би энэ хоёр банчиг харагдаагүй шүү дээ. Үгүй. Үнэ яа. Амар бариум дүүссэн юм шиг. Аа нэ чиний сул бэ. Чи өөрөө гэхдээ ингээд ингээд хошнох бариад ах юм. Тааз бариад. Стил л. За за би пиво. За. За. За ой. Арай урд уучихдаг. Oj, jättebra! Känns bra, babe. Du har 8 sekunder. Oj. En till, en till. Nej. Titta, Success гинэ. 32. Бэ. Яа, чи дөрөв удаа самбардчихлаа шүү дээ. Thank you very much. 32. Aha, jag körde 21. Jag Aha. körde 32. Аха. Det var ju bra. Är ni klara? Aha. Okay, babe. Men det var hard. Say yeah, yeah. Alright, if you know the words to this one, sing along. I said, are you sure? Ska vi sätta oss där? Eller? Ja, då blir vi så klara. Хоёр pepperoni пицца захиалсан. Яг өсөд. Тэгээ би сая DJ-тэй зураг авахулаад. Харуулдаг. Нара. Амар том pepperoni пицца идлээ. Би томруулсан байна те. А? Томруулсан байна те. Йоо. Өмнө нь ийм том байгаагүй шүү дээ. Skitstor! Нэг slice гэдтэй. Нэг slice гэдтэй. Ой. Жохоо уруудж байгаа шүү дээ. Ой, ан юу толгоо модны доор явчих. Сүүлд хэлт юм бэ. Sorry. Одоо жоохон доошлоод яваарай. Доошлоо, доошлоо, доошлоо. Дахиад жоохон доошоо. За одоо нэг том алах. Нэг том алах. Аа. За одоо нэг дээшээ том алах. Ой чи дахиад нэг. Дахиад нэг. Аа. Хаана ярьж байгаа юм? Ой гэрээ хагаад ирж штэ. Чи нөгөө дотор талаар нь орохгүй байгаа юм шүү. Тэг гадналаа нэг. Okej. Okej, nu får du stå där. Ja. Nu får du stå här och vänta. Түлхүүрээ гаргаж ирэх гэж. Би энэ зогсож байна. Ой. Ишээ. За бид хоёр гэртээ хүрээд ирлээ. Тэгээд одоо унтлаа. Би нүүрнийхээ бутыг жоохон байж арилгана. Анхаас нь алгуурсан. Тэгээд үлгэдэг чинь. Тэгтээ өнөөдөр гарах уу гэж бодсон чинь бас айгүй гоё. Гоё хэдэн цаг, 11 хэдэн цагийг өнгөрүүлээ. Би цаг одоо 10 болох чинь. Тэгээд хоёр маргааш өглөө ажилдаа тэгээд тэр DJ 6-аас 9-ийн дунд тоглож байгаа. Тэгээд дахиад өөр DJ-нүүд өөрчлөлөө. Тэгээд хоёр юм идээд. Тэгсэн тэгээд хэдүүлээ маргааш vlog-оо үргэлжлүүлсэй. Тэгээд маргааш branded ажиллаж байгаа. Тэгээд анх маргааш бас имлэгтэй ажиллана. Bye. Сайхан амраарай. Өглөөний мэнд цаг одоо 9 цаг болсон байна. Тэгээд би кофе чамд уух гэж байна. Одоо би 10:45-аас ажилтай 10 10-ийн тогон цуун. Би тэгтээ лайв хийсэн. Шүнжэнгөө бүр зүүдлээ. Амар сонирхолтой. Зүүдлээд тэгээд зүүдэндээ би орлоо. Хар дарна гэдэг лөө. Хар дараад ирсэн. Тэгээд мэдгүй яагаад. Тэгэхээр нэг өглөөний skincare, cleanser, toner, энэ salicylic acid-тэй foam cleanser, ийм хар батнууд. Ер нь бол нүүрэн дээр юм гарах гад байдаг бас дэгдэглээ. Эсэргүүцтэй cleanser. Тэгээ энэ болохоор Flora Glow Liquid Mask PHA 10%-тай liquid mask гэдэг юм байна. Энийг би serum шиг хэрэглэжтэй шүү дээ. Facial serum. Oh sorry. Тая би энэ Beauty of Joseon-ы Green Plum Refreshing Toner AHA BH гэдэг энийг бас хэрэглэдэг. Ингээд яваад дүүлээ. Халаад мен төрхөж эхэлж байгаа. Энэ PDRN 100 гэдэг цаа anti wrinkle гэсэн юм. Тэгээ бас энэ VT Cosmetics яг адилхан энэ нүүрнийх нь тусна. Эндээ бас ингээ капсултай. Тэгээ хаяа бас энийг хэрэглэж байгаа. Ер нь бол юмнуудыг жоохон холиод хэрэглэж байгаа. Гэхдээ энэ гурвыг зэрэг хэрэглээсэн чинь миний нүүрэн дээр юм гарцсан. Миний бодлоор энэ чинь жоохон хүчтэй штэ. Тэгээ жоохон нүүрэн дээр юм гарсан юм шиг лээ. Би тэгж утсан. За эхлээ нүрийг яс тай. Өчигдөр би зүгээр будгийг арилгаад унтцсан. Хаяа ингээд хаяа нүрээ арай хуваагаад цэвэрлээд цэвэрлэн өвөрлөө тахлаар илүү нүүрэн дээр юм гардаг юм санагдаад. Тэгээ хаяада би зүгээр нүүр мөрөндөө ч гэсэн тос түрхэхгүй унтчдаг. Зүгээр нүүрний бодог арилгахчаар нөгөө гарнерын ягаан өнгөний бодог арилгах гэдэг чинь мисэлэр батна ингээд мисэлэр water гэдэг тэрэнгүүр би зүгээр хөвөнгөөр нүрээ арчаад унтчдаг хаяа. Тэгэхээр өглөө ирэхээр нүүр ой бас ирүүлдэг. Skincare хийчлээ. Тэгээ миний арьс ингээд гоё гэлэлцэж байна. Одоо тэгээ ингээд шингэснийхэн дараа жоохон нүрээ жоохон будаа гэж бодож байна. За би гарцаа явж байна. Метро орлогоо алхаад явж байна. Тэгээ 10 минутын дараа тоог маань ирнэ. Тэгээ цаад гарч байгаа өнөөдөр нартай өдөр байна. 17 градус. Тэгтээ жоохон сэрүүхэн салхитай өдөр байна. Дуулаахан. Тэгээд бүтэнсээ өдрүүдэд дэлгүүрүүд шивэдэд 11 цагаас нэгддэг. Тийм болохоор би одоо 11-ээс ажилдаа эхэлнэ. Тэгээд 10:45 гээд очсон байх хэвээр. Тэгээд өчигдрийнхөө өмсчихсэн өмдөг өмссөн сая гинт амар яарад. Тэгээд ийм өчигдрийн өмсчихсэн өмд тэгээд доогоороо улаан балерина скүрэ гэнэ. Улаан балерина юу өмсчлээ. Гутлаа өмсчлээ. Тийм савл өмсдөг. Энэ томцоо байхгүй бол амар халтур болсон сая анзаарлаа. Тэгээд өмнө дотор хоол молоо хэрэгтэй гэсэн юм да. Өнөөдөр 6 цагаас ажиллаа тарна. 6:15-ыг тараад тэгээд бураг шууд гэртээ ирэх хаа. Дээрээс харж авдлаа. Ажлын дараа юу их нэ? Bye. Хоёр ажиллаа тараад гэртээ харж байна. Тэгээд сая брэндээс shopping хийсэн. Цам хоёр цамд нэг хажуур авсан. Би таад гэртээ авчих харуулна. Өмсөж үзээд явсан харуулаа. Тэгээд би надад авч өгсөн баярлалаа. Би өнөөдөр амар шарх боосон шүү дээ. Хөлний шарх. Амар үнэртэй. Бүр ингээ баг ялзарсан. Идэлцэн. Тий. Ингээ вайвнаад нь хөцсөн. Тэгээ баахан юм төрхтэй юм л. Атития. Шууд идлээ шүү. Чи гол идсэн үү? Аа би бас кебаб идвэл шууд идлээ. Кебаб идчихв. Кебаба гэртээ тэгвэл авч явахаас. Окей, за Brandy Melville хоол. Хийцгээе. Гэхдээ энэ байна. Мэ юу. Игэхгүй мэн. Миний үс ингээд богино үстэй байх амар хэцүү. Ва. Богино үстэй ахлаар сая орж ирээд. Богино үстэй ахлаар нэг бол ингээд үс нь угааж иж ингээд гоё хэвээрээ эсвэл ингээд амар сонин жилчээ чинь. Гарна. Тэгээд Hallo. Жохон зөв харж аваад зөв хийнэ. Жохон styling хийж аваад зурж үзнэ. Нэгдэх өдөр 6 7 сарын 27 болсон байна. За хэдэн хоногийн дараа 8 сар боллоо. Хэрэг буцаад хичээл, ажил, рутин бүх юм буцаад хэвэндээ удахгүй орох гэж байна. Тэгээ миний хувьд бараг орт юм санагдаж байна. За тэг би одоо vlog оо дуусгая гэж бодсон. Тэг би өнөөдөр юм trench coat өмсдөө. Та сонирхож магадгүй миний өмссөн юмыг оффист өнөөдөр ажиллаж байгаа болохоор ийм trench coat. Энийг болохоор энэ бол анхаа second hand-аас авч ирсэн. Хэрвээ trench coat сонирхож байвал second hand-аас хараад үзээрэй. Тэгээ миний өчигдрийн авсан нэг боронгийн энэ цамц маань айгуу тохироод тэгээ миний Zara-гаас авсан өмд тэгээд Repetto-гийн балерина. Тэгээд миний цүнх маань Brandy Melville айгуу гоё том том цүнх, компьютер, чихвч, тэгээд жижигэн кошелёк бүх юмнууд татчихдаг. Одоо ихтэй энэ branded байхгүй тийм амар удаан хэрэглэсэн чинь эндээсээ бас ингээд урагтаж эхэлж илээ. Энд харагдаж байна уу? Эндээсээ урагдаад эхэлсэн лээ. За тэгээд ямар ч тач энэ vlog маань үзсэн зөндөө их баярлалаа. Тэгээд бас таалагдсан гэж найдаа. Тэгээд та мэдээж subscribe дарахаа битгий мартаарай. Like дараа, comment дээр хүсвэл бас бичиж олно. Бичээрэй, сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд хамгийн гол нь subscribe дараарай. Тэгжиж хэдүүлээ олоолаа болно шүү. Тэгээд дараагийн vlog оор уулзцгаая. Bye.